Сайн уу хүмүүсээ, Бадмаа байна. Энэ удаа онцгой бичлэг болгоод их үрсийн баярт зориулаад Дочкос Bakery-тэй хамтраад бид хоёр юу хийсэн гэж яг одоо интернетээр маш алдартай болж байгаа dot cake буюу цэгэн бэлүү. Ямар азтай хүмүүс энийг авч идэх юм бол доо, хамтдаа явж харцгаая. Dotchkos American Bake Shop маань дандаа шинэ орцуудаар чанартай тортуудыг Америк стандартын дагуу хийдэг. Тортнуудаа огт хөлдөөдөггүй, дандаа шинээрээ байдаг. Миний хамгийн дуртай тортны газар болохоор та нар ч гэсэн очиод идээд үзээрэй. Өнөөдөр энэ тортыг шүүх хамгийн том шүүгч нар бол дандаа хүүхдүүд байх болно. Одоо явж хүүхдүүдэд тортоо амсуулж үнэлүүлцгээе. Чи тортод дуртай юу? Дуртай. Ийм торт өмнө харж ирсэн үү? Энэ болохоор цэгэн торт байхгүй юу? Одоо TikTok дээр алдартай болоод байгаа. За, чи ингээд өөрийнхөө дуртайг сонгоод 10-аас хэдэн оноо өгөх вэ гэдгийг үнэлнэ шүү заяа. За. За. 10-аас хэдэн? 10-аас 9. Вау, 9 нөө. Аа, нэг оноод яач юу? Нэг нөө би лувуунд нэг дуртай биш. За, би 10,000 шүү. А, нэр юм. Тий. Хөлнөр үү, картаар уу? Байхгүй шүү. Адлаа, адлаа. Чи хэрэв супер хүчтэй байсан бол ямар хүчтэй байхыг хүсэж байна? Хүн алзан. Хүн алзан. Оо, чи өөрөө хүн алзан юм өмссөн шүү дээ. Аа, хүн алз гоё тий. Хүүхдийн баярын мэнд төргэе. Санаа чамайг хэн гэдэг вэ? Үжим. Амсаж үзэнгүүтээ 10-аас хэдэн оноо өгөх вэ гээд үнэлнэ шүү заяа. За. За. Мм. Ямар Амар. 10-аас хэд вэ? Аа. Оо, яг юу нэ ямар гоё юм бэ? Надаа ингээд яг дээдлийн крем нь амар гоё юмстай. Яг миний дуртай төрлийн крем байгаа байхгүй юу? Би сүүн кремээс илүү нэг ийм чиз жоохон ийм крем дуртай. Тэр нь гоё юм. Бас кекс нь гоё юу зүйл юм. За, баярлалаа. Чи ерөө супер хүчтэй байсан бол ямар хүчтэй байхыг хүсэж байна? Хүний оюун бодлыг уншиж чаддаг. Тийм үү? Тэр чи чамаас нууц гэж байхгүй болох нэ. Хүүхдийн баярын мэнд төргэе. Сайн уу, чамайг хэн гэдэг вэ? Сандар. Сандраа, чи тортон дуртай юу? Дуртай. Тортуудыг амсаж үзээд 10-аас хэдэн оноо өгөх вэ үнэлээрэй заяа. За. За, шоколадтай, ванильтай, лувантай. За, лувантай. Амар гоё юм. Тийм үү? 10-аас 10 оноо өгнө. Тийм үү? Амар гоё юм. Тийм үү? Ямар нэгэн авьяас үзүүлэх үү? Эсвэл Тэгээ. За, юу үзүүлэх вэ? Вау, акробат ирэх юм уу бүр? Вау, за яаж гараа. За тавиарай, за тавиарай манайхаа. Вау, нэг. Вүү! Яа! Сандар ямар мундаг. Хүүхдийн баярын мэнд төргэе. Баяртай. Сайн уу, чамайг хэн гэдэг вэ? Нам арин болтын бол гэдэг. Болдоо, чи энэ тортнуудыг амсаж үзээд 10-аас хэдэн оноо өгөх вэ? Үнэлээрэй заяа. 10-аас 9. Вау, 9. Юу нь гоё юм? Ванила. Чи хэрэв супер хүчтэй байсан бол ямар хүчтэй байхыг хүсэж байна? Ухаан. Яагаад ухаан супер ухаантай вэ? Шалгалтын дээрээ 100 аваад ээждээ баярлуулна. Өө, ямар хөөрхий. Их сургуулиа төгсөөд сайн ажиллаа. Өө, ямар хөөрхий. Та бүхэн 12 наснаас доош хүүхдүүдэд баяр хүргэе. Хүүхдийн баяр гээд. Шоколадтай, ванильтай, луувантай гээд гурав байгаа. Алийг нь сонгох вэ? Шоколадтай. Шоколадтай юу? Энэ голынх нь. 8. 8. Чи хэрвээ ингэж супер хүчтэй байсан бол чи ямар хүчтэй байхыг хүсэж байна? Удирдах. Юмсыг үү? Аа. Яагаад? Тэгчихвэл юу нь гоё вэ? Үзэгчдэдээ хүүхдийн баярын мэнд төргэе. Дүүтэйгээ хуваагаад ичээр заа юм дөө. Дүүг нь хараагүй байна ерөөсөө. Амсаж үзээд 10-аас хэдэн оноо өгөх вэ гээд рейт хийшээ заяа. За. 10-аас хэд вэ? Жоохон сонин байна л даа. 8. 10-аас яагаад 8 өгсөн бэ? Жоохон миний амт биш ээ. Аа, супер хүчтэй байсан бол чи ямар хүчтэй байхыг хүсэж байна? Аа, нисэх. Оо, тийм үү? Нисэх яагаад гоё вэ? Сургуулигаа шууд явж болно. Аа, тийм. Хүүхдийн баярын мэнд төргэе. Чи аль нэгийг сонгоод тэнгүүтээ 10-аас хэдэн оноо өгөх вэ гэдгийг үнэлнэ шээ заяа. За. Шоколадтай. Та нохойг чи хэн гэдэг? Мэй. Мэй 5 сар төрсөн болохоор уу? Тий. Оо, тийм үү. За. Гоё юм. 10-аас хэд вэ? 10. Чи тэг яагаад залхихгүй байгаа? Ингээ залхиж. <laughs> За, за, мэд амсаал бол буцаагаад тавьчих. За. Ээ, удлаа тоглосон юм аа. Тоглосон. Супер хүчтэй байсан бол ямар хүчтэй байхыг хүсэж байна? Цаг хугацааг зогсоод. Үгүй, цаг хугацааг зогсоогоо буцаад ажиллуулдаг. Жишээлбэл юу нь гоё вэ? Амралтын өдрийг илүү удаан бол. Хүүхдүүдэд хүүхдийн баярын мэнд хүргэе. Чамайг хэн гэдэг вэ? Намайг Хэсүүн гэдэг. Хэсүүгэн, аа, чи энэ торт өмнө харж ирсэн үү? Харж ирсэн. Оо, тийм үү? Аха. TikTok дээрээс харсан уу? Аха. За, тэгвэл чи амжаар ингээд шууд идэж үзэх нэ. Одоо за идэж үзээд чи 10-аас хэдэн оноо өгөх вэ гээд үнэлээрэй заяа. За. 9.8. Ваа. Гоё шоколадны амттай. Яг шоколадны гоё амт нь байгааз нөгөө хуурамч шоколад биш. Баяраг шоколад одож байгаа. За. Чи хэрэв супер хүчтэй байсан бол ямар хүчтэй байхыг хүсэж байна? Цаг хугацаагаараа аялдаг. Өнгөрсөнд очиод ирээдүйд очиод уу? Аха. Хүүхдийн баярын мэнд хүргэе. Амсаж үзээд 10-аас хэдэн оноо өгөх вэ гээд үнэлээрэй. За. Гоё амт юм уу? Гоё юм уу? 10-аас хэд вэ? 9. Оо, 9. Нэг оноо яач вэ? Нөгөө дээрх нөгөө юу бөмбөлөг нь жоохон арай их лээ. Аа, зөв. За, мэд амсаад болоо шүү. Буцаагаад тавьчих. Аа, за. Худлаа тоос юм. Мэдчихсэн юм чи намайг prank хийж байна гэж. Аа, тийм үү. Чи ерөө супер хүчтэй байсан бол ямар хүчтэй байхыг хүсэж байна? Би юу цаг хугацаа удирдах. Удирдах. Яагаад гоё вэ? Яагаад гэвэл одоо ингээд өмнө нь хийжсэн нэг юм одоо ичвэртэй ч юм уу эсвэл нэг юм гарсан асуудлаад ингээд дахиж гаргахгүй тул ингээд өмнө рүү очиод тэрийг засуулах ингээд. Аа, зөв. Хүүхдийн баярын мэнд хүргэе. Хүүх, чиний самцны ч өнгөтэй адилхан юм биш. Цэгүүд нь. Аймар гоё чи санагдаж байна, гоё лууван. Яг миний хамгийн дуртай лууван амт байгаа байхгүй. Аа, чи лууван дуртай юм уу? Азтай таарсан байна. Тэгвэл 10-аас хэд вэ? 10-аас 10. Ваа. За, тэгвэл чи хэрвээ супер хүчтэй байсан бол ямар хүчтэй байхыг хүсэж байна? Ухаан байх л байлаа. Супер ухаанаа. Аха. Супер ухаантай болчихвол яах вэ? Дэлхийг гайхуулна шин. Аа, дэлхийг гайхуулсан болоорой. Тэгвэл за ингээд хоёлаа хүүхдийн баярын мэнд хүргэе хүмүүс. Хүүхдийн баярын мэнд хүргэе. 6 сарын 1-ний сайхан баярлаарай. Цаана чамайг хэн гэдэг вэ? Намайг Анд очир гэдэг. Анд очир, чи энэ тортыг амсаж үзээд 10-аас хэдэн оноо өгөх вэ? Надад хэлээрэй. Амттай байна. Тийм аймар чихэрлэг биш, бас дээрэс нь нэг creamy. 9. 10-аас 9. За, тэгвэл чи супер хүчтэй байсан бол ямар хүчтэй байхыг хүсэж байна? Аа, нисэх. Аа, нисэх үү? Нисэх юм бол юм гоё байна. Дуртай улс руугаа аялаад. Тийм шүү дээ, тий. Хүүхдийн баярын мэнд хүргэе. Хүүхдийн баярын мэнд хүргэе. Чамайг хэн гэдэг вэ? Сар бэлэг. Сар бэлэг, чи тортон дуртай юу? Яг амсаж үзээд надад 10-аас хэдэн оноо өгөхөө хэлээрэй. За. Ямар вэ? 10-аас 99 оноо. Оо, 99 оноо юу? Үнэхээр гоё байсан юм уу? Торт нь гоё, тэгээ крем нь аймар гоё. Цор бэлгээ чи хэрвээ супер хүчтэй байсан бол ямар хүчтэй байхыг хүсэж байна? Тайзан дээр гараад балет бүжиглэхийг. Аа, чи балетанд дуртай юм уу? Вау, тэгвэл гоё. Бүжигчин болохыг хүсдэг үү? За. Хүүхдийн баярын мэнд хүргэе. Сайн уу, чамайг хэн гэдэг вэ? Мандуул. Мандуула, чи тортон дуртай юу? Дуртай. За, тэгвэл чи шоколадтай, ванильтай, луувантай алийг нь идмээр байна? Луван. За. Ямар вэ? 10-аас 10. Тийм үү. Супер хүчтэй байсан бол ямар хүчтэй байхыг хүсэж байна? Үл үзэгдэгч. <gasps> Вау, үл үзэгдэгч болоод яах вэ? Тусламж яасан хүмүүст туслах. Хүссэн хүмүүст туслах юм уу? Хүүхдийн баярын мэнд хүргэе. Сайн уу, чамайг хэн гэдэг вэ? Мэргэн. Аа, мэргэ. Чи тортон дуртай юу? За, тэгвэл чи энэ тортнуудаас өөрөө сонгож аваад 10-аас хэдэн оноо өгөх нь надад хэлээрэй заа. 10-аас 10. Мэргэн хэрвээ супер хүчтэй байсан бол чи ямар хүчтэй байхыг хүсэж байна? Аа, хүн өргөдөг хүч чадалтай. Хүн өргөөд хамгаалаад дээр давхраас хүн унахаад бариад аваад доош. Тийм шүү дээ. Шууд очиод бариад авна тий. Аха. Хүүхдийн баярын мэнд хүргэе. Лайк, subscribe дараарай. Оо, баярлалаа. Миний өмнөөс хэлчлээ. Сайн уу, чамайг хэн гэдэг вэ? Намайг Одон гэрэл гэдэг. Одон гэрлээ, чи тортон дуртай юу? Дуртай. Чи идэж үзээд 10-аас хэдэн оноо өгөх вэ надад хэлнэ шээ. За. А, тэгэхээр доод талын кекс нь гарч ирнэ. 19. 9 нөө. Чи хэрвээ супер хүчтэй байсан бол ямар хүчтэй байхыг хүсэж байна? Зүгээр тэнгэрийг хараад хүүхдийн баярын мэнд хүргэе. За, сайн уу, чамайг хэн гэдэг вэ? Намайг Рич Бадмаа гэдэг. Тортон дуртай юу? Аа, аймар дуртай. Торт амсаж үзээд үнэлгээ өгөх үү? Тэгэл та. Йоо, ингээд харваад наачвал яах вэ? 10-аас хэдэн оноо өгөх үү? 10-аас хэдэн оноо өгөх үү? За, чи 10-аас хэдэн оноо өгөх вэ? Үнэлгээ өгөөрэй. Доод талын кекс аймар гоё. Нойдон чиглэг яг ваниль амтж байна. Крем бас аймар гоё юм. Авьяас энэ үү? Надад авьяас байгаа. Авьяас үзүүлээд нэг гар дээр нэг сунаач. Үгүй. Үгүй. Хүүхдийн баярын мэнд хүргэе..